тэр 20 жилийн үеийн түүхийн тэр одоо 20 жилийн өмнөх үйл явдлынхаа айц сүүц бол та хоёрт одоо байгааг бол ойлгож байна уу? Гэхдээ тэрнээс чинь хойш үндсэн шинэ үндсэн хуулиа гаргаад батлагдахын тухай хуулиа гаргаад тэр зэвсэгтүчний одоо үйлдэл үйл ажиллагааг бол стандарт тогтоогоод өгсөн. Тэгээ би энд бас манай энэ генералууд байгаа эднээс бас асууя гэж бодож байгаа. Зэвсэгтүч батлагдахын сайд ерөнхийлөгчийн хоорондын харилцаа ер нь ямар байдлаар жанжинштай гурвын хоорондын харилцаа эргэцүү харилцаа яг ямар үндсэндээр явагддаг юм бэ? Маш товчхон хэлгээд. За саяны энэ хэлдгэр Монгол улсын ерөнхийлөгч хэрвээ зэвсэгт хүчний тэр одоо байлдааны бидний байдал дээр буруу одоо зорилгод ашиглах тухай асуудлыг тавьсан асуудал тавьбал энэ чинь хууль ном онол номоо болоод энд байгаа нэг улс төрч санаа зовлоогоор гүйж хараадаг биш. Тэр зэвсэгт хүчний дээд ерөнхий командлагч өөрийнхөө үнэлэлт өгөлтөө өгсөн таахгүй. Энэ ерөнхий удирдлагыг хэрэгжүүлж байгаа тэр дээд ерөнхий командлагч зэрэг засгийн газрын гишүүн батлагдахын сайд хууль зөрчсөн үйлдэл хийсэн үгүй гэдэгт өөрөө үйлдэл тэр үйлдэлд нь байр суурь илэрхийлэх хэрэгтэй үн мөн багхгүй. Мэргэжлийн удирдлагын жанжин штаб хэрэгжүүлж байна. Тэгэхээр мэргэжлийн удирдлага ерөнхий удирдлага дээр нь батлагдахын сайд дангаараа шийдвэр гаргах боломжгүй. Засгийн газар хамтын шийдвэр гаргадаг. Тэгэхээр энэ асуудал дээр хэрвээ ямар нэгэн асуудал байлгч сануулж болно. Үнэхээр л одоо санаа зов айц сүүц бий болчих гэдэг бол одоо асуудлаа тодорхой шат дараалж тавьж болох л байхгүй. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч дээд ерөнхий командлагч энэ асуудал дээр командлагчийн байр суурийн хувьд батлагдахын сайдыг буруутгахгүй байхад улс төрчин улс төрийн зорилгоор одоо өөрт нь одоо өнөөдрийн хуулиар олгогдсон улс төрийн хариуцлага үүрэг зорилгоор асуудал тавиад байгаа байхгүй. Тэгэхээр саяны тэр таны хэлээд байгаа энэ асуудлууд эднэр дээр тэр байлдааны бэлэн байдлын асуудлыг бол хуулийн заагаад өгсөн биш. Би одоо энэхээр сайдаас бас асуух гэж байна. Байлдааны бэлэн байдал утгыг та ямар утгаар одоо хэлсэн юм бэ? Юу нэг одоо зэвсэгтүчин байлдааны бэлэн байдал байх ёстой юм уу байх ёсгүй юм уу? Эсвэл тэр тухай батлагдахын сайд ярьж болдгүй юм уу? Энэ ямар хуулиар зохицуулагдсан байд. За нөгөө нэг асуудал бол одоо энд эргээд энэ хэдтэй тавих гэж байгаа асуудал бол яг хөө энэ дээр ингээд юм бол дараачийн асуултаа хариулахдаа бас нэмээд үлдсэн юм хариулъя явуулж болно. Одоо нэмээд хариулж болно. За тэр за энэ атлаа хамгаалахын тэр жанжин штабын дарга гэрчсэн үгүй. За хотор энкөр за энкөр хариулах юм. За энкөр. Энкөр хариулсан. За даваа сөрөмч жаах аазан. Асуултанд хариулъя. Зэвсэгчний бэлэн байдлын зэрэгтэй холбоотой асуудал байна ма. Зэвсэгчин үүргээ биелүүлэхэд байнга бэлэн байх ёстой. Энэ нь холбогдох хуулиар хуульчилж зэвсэгчинд өгсөн үндсэн үүрэг нь. Зэвсэгчний тухайн хуулийн 5-р зүйлд зэвсэгчний байгуулалтын үндсэн зарчимд энийг товч үгээр тодорхой зааж өгсөн байна. Зэвсэгчин үргэвлэх байнга бэлэн байна гэж. Бэлэн байна гэдэг нь юу юм бэ гэж. Бэлэн байна гэдэг нь батлан болон тухайн хуулинд байгаа маа. Зэвсэгчний бэлэн байдалтай байдал маань өөрөө хоёр юм зэрэгтэй байд юм аа. 50 цагийн үеийн байлдааны бэлэн байдал, дайны цагийн үеийн байлдааны бэлэн байдал гэж хоёр зэрэг одоо үндсэн хэсэгт хуваагдана. 50 цаг үеийн байлдааны бэлэн байдлын дотроо олон юм шатлалтай. Миний яриад байгаа хуулийн заасан зэвсэгчийн үүргээ биелүүлэхэд байнга бэлэн байх асуудал бол энэ бэлэн байдлын зэрэглэлийн хамгийн анхны шатны шаардлага буюу өнөөдрийн Монгол улсын зэвсэгчний бүх одоо анги салбаруудад өдөр тутам мөрддөг бэлтгэл сургалт хангалт тар одоо хангагдж байгаа өдөртмийн үйл ажиллагаа юм аа. Батлан хамгаалахын сайд энгийн хүн зэвсэгчинд хяналт тавихдаа хяналт тавих үндсэн гол гурван үүргийн нэг нь зэвсэгчний үүрэг биелүүлэгч чадахгүй юу энэ бэлэн байдлыг бэлэн байгаа хэсэгт нь хяналт тавьдаг. Тэгэхээр бэлэн байдал дотор тэр байлдааны гэдэг тэр нэр томьёо ороод байгаа нь улсуудад бас өөр ойлголт бас өгсөн байна. Тэгээд энэ асуудал одоо ингэ тайлбарлалаа. Дайны бэлэн байдал 50 цагийн гэдэг чинь хоёр өөр асуудал аа. Байлдааны бэлэн байлдааны гэдэг нэр үг маань цэргийн өдөр тутмын одоо нэр томьёо юм аа, мэрэгжлийн нарийн нэр томьёо. Үндсэн одоо өдөр тутмын хийдэг үйл ажиллагаатай холбоотой томьёологдсон ийм л
нэр том ял юм да гэж. Тэнтэй холбоотой нэгэн асуудал маргаан илгээгдээд үүсчих шиг боллоо гэж хэлээ. За.